Амны өдрийн чухал ууны нэгдсэн хуралдаанаар үндэсний хоёр наадмын тухай хуулийн шинжилсэн найруулгыг батлан дагаж мөрдөж байна. Гэвч үндэсний хоёр наадмын тухай хуулийн зарим зохицуулалт нь бусад хуулийн зохицуулалттай зөрчилдөг хийдл үүсгэх зэрэг нь хуулийг нэг мөр хэрэглэхэд хүндрэлтэй байдлыг үүсгэж байна. Тухайлбал үндэсний хоёр наадмын тухай хууль болон нийтээр тэмдэглэх баярын болон тэмдэглэлт өдрүүдийн тухай хуульд үндэсний хоёр наадам ардын үйлчлэлийн ойн баяр 7-р сарын 10, 11, 12, 13, 14, 15 гэж нийтээр тэмдэглэх буюу нийтээр амрах өдрүүдийг заасан. Харин хөдөлмөрийн тухай хуулийн 97-р зүйлийн 97-гийн 1-6-д үндэсний хоёр наадам ардын үйлчлэлийн ойн баяр 7-р сарын 11, 12, 13, 14, 15 гэж 7-р сарын 10-ны өдрийг орхигдуулсан зөрчлийг үүсгэж хуулийг нэг мөр хэрэглэхэд хүндрэлтэй байна гэж дүгнэж байна. Түүнчлэн үндэсний хоёр наадмын тухай хуулийн 9-р зүйлийн 9-3-т улсын аварга арслан золтой бүх 9 дагуун төрүүлсэн тохиолдолд олгох цолны зохицуултыг орхигдуулсан хийдлийг үүсгэж байна. Мөн хуульд допинг хэрэглэхийг хориглох хэрэглэсэн тохиолдолд хүлээлг хариуцлагын механизмыг суулгаж өгсөн боловч энэ нь зөвхөн улсын баяр наадмын үндэсний бүхийн барилдаанд хамааралтай бөгөөд аймгийн баяр наадам, түүнтэй адилах баяр наадамд барилдсан бөхөөс допингийн шинжилгээ авах зайлшгүй шаардлагатай зөрчилдөж байна. Үүнээс гадна тэгшон баяр наадмын бүхийн барилдаанд 128-аас дээш 256 бүх барилдах боломжийг үндэсний баяр наадмын тухай хуульд хязгаарласан тухайн барилдаанд аймаг сумын цолтой бүх болон залуу бөхчүүдийг барилдуулах нөхцөл боломжийг хязгаарласан асуудал болжээ. Түүнчлэн 1921 оноос эхлэн уламжлал болгон зохион байгуулж ирсэн цэргийн баяр наадмыг зохион байгуулах түүн цол олохтой холбоотой зохицуултыг үндэсний баяр наадмын тухай хуульд нэмж тусгах шаардлага үүсэт байна. Иймд хуулийн давхардал хийдэл зөрчлийг арилгах зорилгоор үндэсний баяр наадмын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл, хөдөлмөрийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг дараах үзэл баримтлал агуулгаар боловсруулад байна. Үүнд 1. Хууль хоорондын зөрчил давхардал хийдлийг арилгах. 2. Улсын баяр наадамд амжилт гаргасан бүхэд олгох цолыг тодорхой болгох зохицуултыг наривчлан тусгах. 3. Аймгийн тэгш ойн баяр наадамд 256 хүртэлх тооны бүх барилдаж болох эрхцүүн орчныг бүрдүүлэх. 4. Аймгийн баяр наадамд үзүүлсэн шүүгэрсэн бүхөөс допингийн шинжилгээ авах шаардлагыг тусгах. 5. Монгол улсад уламжлан ирсэн цэргийн наадам цол болох эрхцүүн орчныг аймгийн баяр наадамд цол олохтой адилдах зохицуултыг тусгах зэрэг болно. Хуулийн төсөл батлагдсанаар хууль хоорондын зөрчил арилж, уялдаа холбоо сайжрахын зэрэгцээ үндэсний баяр наадмыг зохион байгуулах эрхцүүн орчин боловсруулсан болох улсын баяр наадмын үндэсний бүхийн барилдаанаас гадна аймгийн баяр наадам, түүнтэй адилах баяр наадмын үндэсний бүхийн барилдаанд барилдаж амжилт гаргасан бүхөөс тамирчны нэгэн адил шинжилгээ авах эрхцүүн орчин бүрдэх болно. Иймд хуулийн давхардал хийдэл зөрчлийг арилгах зорилгоор боловсруулсан үндэсний баяр наадмын тухай хуульд нэмэлт өөрчлөлт тухай хөдөлмөрийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн үзэл баримтлалыг хилчих хэсэг асуудлыг шийдвэрлэж өгөхийг хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа. За, амар сайхан шатар сайдад баярлалаа.